Hi guys, шинэ бичлэгтэй тавтай морил. Тэгээд гарчган дээр харж байгаачлан өнөөдөр home tour бичлэг хийх гэж байна. Тэгээд би энэ гэртээ одоо бараг нүүж орж ирээд 20 хонсон байна. Яг энэ хугацаанд болохоор ер нь бол гэрээ арай төгчүүлж амжааг байгаа. Өмнө нөгөө нэг one room нэмэрдэг байсан болохоор ерөөсөө юу яагаагүй. Тавилга энэ төр баг байхгүйсэн. Тэгээд одоо түүрэн болохоор нэг арай өөр жоохон том болчихж байгаа шүү дээ. Тэгээд тавилга энэ төр жоохон хэрэгтэй юм байна. Тэгээд ямар ч гэсэн одоохондоо жоохон төгчөж амжааг байгаа ч гэсэндээ амлсан ясаараа би бичлэгээ хийж наа. Байрныхаа мэдээллийг хэлэх юм бол манайх одоо 5 саяын бэрцээтэй. Тэгээд сарын түрээс нь болохоор 720 мянган вон баггүй юу. Тэгээд Конливи буюу сөөгийн мөнгө нь ороод 720 мянган вон болж байна. Тог газ нь мэдээж тусдаа. Нэг тиймэрхүү байна. Манай өмнөх байр болохоор 5 саяын бэрцээтэй 555 мянган вон төлдөг байсан. Одоо тэгээ бүгдээрээ шууд манай гэртээ танилцгаая. Яг DJI-тай болоод тэгэл яг home tour бичлэг хийх гэж байгаадсан байна. Өмнө би хиймээр байсан ч гэсэн хийхгүй залхуураад байсан. За тэгээд одоо хамгийн түрүүнд манай энэ юунаас эхлэе. Энэ одоо манай унтлагын өрөө гэх юм уу? Нэг иймэрхүү. Царам. Ийм байна. Ер нь бол хөөрхөн томдоо орно гэж бодож байна. Энэ болохоор ингээ шкаф баггүй юу? Амар том зайтай. Ингээ хувцас хийчихэн. Тэгээ энэ талд бас ахаад байгаа. Иймэрхүү ингээ чимдаа ментрэ хийцэн байгаа. Бит хоёр. Бас хоёулаа амьдарч байгаа болохоор хөөрхөн ачаа мачаа ихтэй байдаг. За тэгээ энэ манай ор байна. Манай ор ингэж гэрэл хасдаг байгаа. Гэрэл хасдаг байгаа. Тэгээ ингээ доороо бас ингээд юм хумаа хийчих болдог. Айгу хөөрхөн зайтай. Иймэрхүү. Тэгээ амар гоё нар орж ирдэг заа юу. Ер нь бол нар марын амар гоё хангалттай сайн орж ирдэг. Гоё байр байгаа. За одоо энэ ингээ миний нүрэ боддог хэсэг маань байна. Амар их юм байгааз. Тэгээд энэ шургуулгануудыг хальт үзүүлэх юм бол энээр амар их юм байгаа. Чиний би гоё юу амаргаа. Хичээлээ хийдэг ширээ. Тэгээд нэг жижигхэн тавиур ч юм уу. Тэгээ энэ чинь нэг тавьчууд л бас жижиг сажиг юмнуудаа тавиад амар ахах гэж бодож байгаа. Тэгээ хамгийн гоё давуу тал нь заяо. Хинчэнэ манай хоёр өөрөө хоёулаа AC-тэй. Тэгээд нэг юмрхүү байна. За одоо өрөөнөөсөө гараад манай галт тогоо. Тэгээ энд болохоор ингээд үүдний өрөө. Энд болохоор манай гутлын шүүгэр байна. Хальт ингээ харуулчих. Тэгээ ер нь л үүднээс орж ирээ шууд ингээд энэ талд ингээд нэг өрөө байгаа байхгүй юу. Тэгээ энэ болохоор манай 0. Тэгээд ингээ галт тогоо. Тэгээ тэр цаана нь болохоор одоо том өрөө гэх юм уу. За 0-аас хальт харуулчих. Манай 0 нэг иймэрхүү. 0 л аюу том зайтай гэж бодож байгаа. Би бол манай өмнөх 0 ч юм бол амар жоохон зайтай гэсэн. Тинчэн ингээ юмнуудаа хийждэг. Hi vlog. За нэг иймэрхүү. 0 л хөөрхөн том зайтайгаад. За тэгээ галтогоо байна. Энэ дугаалгын машин байна. Иймэрхүү. Цаанаас ийм хөөрхөн пэйжтэй байсан. Гэт тэгээс эндээ бас аюу хөөрхөн юутай заяо. Бас зайтай. Тэгээ энэ болохоор манай хөргөгч байна. Хөргөгч маань хөөрхөн бас том. За манай хөлдөөгчөнд ийм байна. Мах байна. Үс байна. Тэгээд манай одоо хүнс дуусж байгаа. Бага юм маань л энэ. Зааруул маруул айгуу сэвэтэй. Манай хөргөгч нэг ийм хөө байна. За тэгээд одоо ингэ том өрөөлөг орно хэдүүлээ. Энд чинь бас ийм хаалттай. Баггүй юу гэн. Ингээ хаачж болно. Тэгээд энэ галтагоноос нэг хоол ихээр амир өнөр орж ирээд дээ штэ хоолны өнөр. Тийм байхгүй айгу амар. За үйж байгаарай. Ингээ том өрөөлөгөө орох юм бол шууд манай найз залуугийн компьютер харагдчихээн. Энд ингэж тоглож стрессээ тайлдаг байгаа гэж. Ажлын стрессээ тайлдаг байгаа.
Тэгээд энд зурагт байна. Битээр өрөөсөө энэ зурагтаа асааж үзээгүй. Битээр уусаа зурагт үздэгчгүй. Тэгээд юм хүм үзэхэр бол шууд энэ чинээс үзчихдэг болохоор ийм хөөрхөн. Манайх ер нь аюу гоё нэг агаар нар сайн орж ирдэг. Тэр нь аюу даваа талтай санагдсан. Тэгээд тийм air condition байна, эко байна. Тэгээд энэ бодон бохгүй юу? Битээр танган дээрээс энийг худалдаж авсан 30,000 воноор 30,000 воноор авсан гэхэд аюу хөөрхөн байгааз. За тэгээд тоос орогч байна. Энийг болохоор манай найз зал авчирсан. Тэгээд энэ дотор бас нэг тийм жижиг сажиг юм хийчихдэг шүүгээ байгаа. Хийх юм ихтэй юм шиг санагдсан. Ер нь бол за нэг юмрхүү. Манай энэ өрөө тэгээд жоохон тогчиж амжааг багуу. Тэр энэ одоо гоё хэвс шиг юм авч тавиад тэгээ гоё гэрэл тавиад тэгээд өөр гоё юм тавья гэж бодож байгаа. За нэг иймэрхүү байна да манай гэр. За тийм энэ өрөө баг миний өрөө болоод том өрөө болохоор манай найз залуугийн өрөө болсон битэр тэгэл өрөө болохоор манай найз залуу тэнд очиж тоглолт би энэ чинээс сайхан хөвтэй бэждэг. Тэгээд түрүүм орсон болохоор бүр цаанаасаа угаасаа айгуу гоё тухтай байгаа. Тэгэд нэг чимээ энтрес айгуу хол 5 давхар болохоор өмнө нэг давхарт амьдрдаг гэсэн болохоор айгуу их чимээтэй дэгсэн гадаах чимээ тэргээд амар сонсогддог гэсэн баггүй юу? Одоо тэгсэн чинь тийм байхгүй. За манайх нэг иймэрхүү байна. Тэгээд бичлэгтэйгээ хамт байсанд баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа түр баяртай. Тэгээд асуух юм байвал комент хэсэгт комент үлдээгээрэй. Тэгээд лайк, subscribe дарахаа битгий мартаарай. Манайхаа баяртай.